сайн байна уу? Next Mabel-д тавтай морил. Танд Turkus-д үйлдвэрлэгдсэн Raha Tom брендийн Aria загварыг танилцуулж байна. Энэхүү загвар нь энгийн үедээ 3 хүний стандарт суудлын хэмжээтэй ор болдог буудын юм. Буудынгийн хэмжээ урт нь 2 м 35 см, өргөн нь 1 м 25 см, өндөр нь 98 см-ийн хэмжээтэй. Ор болж дэлгэцсэн үедээ 2 метрийн урттай, өргөн нь 1 метр 70 см-ийн өргөнтэй 2 хүний стандарт орны хэмжээтэй болдог. Гадна бүрээс нь А зэрэгл стандартын шаардлага хангасан даавуугаар хийгдсэн бөгөөд харшил үүсгэж мөгөнцөр үсэхгүй. Буудынгийн хувьд хамгийн чухал үзүүлэлтийн нэг бол суудлын порлон юм. Уг загварын порлон нь нэхтаршил өндөр даазын порлоноор хийгдсэн. Цуухад зөөл нь таатай байхаас гадна хэлбрээ алдаж суулт өгөхгүй. Таны эрхтэн тохирсон чанартай бүтээгдэхүүн танилцуулсандаа таатай байна. Таны сонголт нь амжилт хүсье.